улсуудын туршлага дутуугаас ч болж байна. Эсвэл одоо шударга ус байдлаас ч болж байна. Их олон хүчин зүйл тэнд тул нөлөөлж байгаа. Тэгэхээр яг энэ асуудалтай холбоотой бас нэг зүйл асуухад яг энэ 2016 оны сонгуулиас өмнө хоёр намын эвсэх ажлын хэсэг нь үр дүнд хүрэх болов уу? Би түрүү хэлсэн. Тэр том зорилго одоо тэр шаарлаг байна уугүй юу тийм ээ? Нэгдэхийг үнэхээр ард түмэн хүсэж байна уугүй юу? Шаарлаг гэдэг чинь тийм ээ? Нэгдээсэй гэж бодож байна. Улс орны байдал ямар болцсон байна? Тийм ээ? Маш том том асуудлууд ингээд овоорцсон байна. Бүр ингээд шийдээсэй гэдээ ингээд хүлээж байна. Гэтэл энийг шийдэхин тулд энэ хоёр нам нэгдээд ажиллавал илүү үр дүн гаргаж чадах уу? Эсвэл тусдаа байгаад үр дүн гаргаж чадах уу гэдгээс эхлээд явбал явна. Ажил бол цаашаа ингээд яваад байна. Тэгээд тэндээсээ зориг дээр нэгдэж чадах юм бол тэр дараа нөгөө нэг суудл тэр 60 30 уу 60 40 уу гэдээ ингээд юм руу орно л доо. Тэр бол энэ зоригхийн дэргэд бол баг асуудал. А яг хөө тэрийг бол би бас ойлгож байгаа. А 60 40 уу за 70 30 уу гэдээ ингээд бол нам намын хувьд л өөр өөр сонирхол байх л бах. Тэр бол ойлгож байгаа. Гэхдээ тэгэл өчигдөр нэг намын өөрийн хурал цуг байсан суд өнөөдөр хоёр өөр нам болцсон ингээд санал аваагаал ингээд өөр өөр юм яриад явж байгаа. Энэ бол тийм зөв биш л дээ. Энэ бол зөв биш. Ер нь Монгол цөөхөн Монгол хүчээ нэгтгэж л байх хэрэгтэй. Хүчээ нэгтгэх л хэрэгтэй. Ер нь муудалцсан хоёр хүн ч гэсэн нэг учир зүгөө олцоод ингээд эвлэрэх бол гоё л байдаг үстэй. Тэр үнтэй ерөнхийдөө бол адилхан шүү дээ. А тэр талаасаа ингээд яриад явах юм бол би бололцоотой боломжтой. Энэ бол шал өөр хүмүүс биш. Шал өөр зорилготой хүмүүс биш. Тийм үзэл бодлын хувьд бүгдэрэг зүүн чиглэлийн нийгмийн хамгаалал гэж ярьдаг, төрийн зохицуулалт гэж ярьдаг тийм ээ, ард түмний ядарсан хэсгийг илүү хамгаалая гэж ярьдаг. Ийм л улсууд зориг нэгтэй ирээд нэ өөр нам болчоод санал аваагаал ингээд явж байгаа зүйл шүү дээ. Гэр хорооллыг дахин төлөвлөх асуудал дээр нийслэлийн